За, юу яацгаана манайхаан. Өнөөдрийн бичлэгээр өнөөдөр миний барьсан байшин барилгуудыг үзэцгээх болно. Бас намайг үздэг 70 гаруй бараг эхнийх нь бараг бүгдээрээ лайк дардаггүй юм лээ шүү. Лайк дарж намайг дэмжээрэй. Бас яагаад миний TikTok бичлэгийг үздэг гэж тэгээ YouTube дээр бичлэг оруулахад буцаа үзэхгүй хонхлоод жааж юм. За, тэгээд намайг үзэхээс лайк болон subscribe дараад намайг дэмжиж өгөөрэй. Энэ манай гэр ингээд би хаус гэж байгаа самын төлөв ингээд байшин барьсан. Манай зураг, тэгээд энэ манай хуудасны өрөө. За, энэ манай загасны юу юм аа. За, энэ манай түүхэн музей. Би нэг найзынхаа байшин санагдаж байсан. Энэ манай тасалбарыг уншуулж байна. Энд байна. Тэгээд хувцас байна. 2 4 1 1 1 1 1 энэ map байна. За, гаднаасаа энд үзэмжний хэлбэр энд байна. Үзэмжний хувьд. За, энэ манай гэр, энэ манай баг тариалан. Энэ манай ажилчдын байр. За, энэ манай дасган бар бүр ханга хоол юм байна. Хангадаг байр юм да. Тариалантай. Тэгээ энэ манай уурхай. За, энэ манай амралт цэцэрлэгийн нөгөө хүүхдийн тэр зугаалжуулсан юм. За, энэ манай нэр юу араа. Шууд миний хамгийн анхны бичлэг дээр Minecraft зүгээр анх тоглож сурч байгаа байхгүй юу. Тэгээд бас нөгөө мөсөн орд маань тэгээд мэдэхгүй нөгөө юу юу юм энэ манай Тэд хоц моц зардаг. За, тэгэл дуслаа та. Манайхаан намайг үздэг эхнийх гаруй хүмүүс нь лайк дардаггүй юм лээ шүү. Тэгээд энэ удаа лайк дараа намайг дэмжиж өгөөрэй. Бас доор орох комментэн дээр хэдүүлээ та нар ямар тоглоом тоглолмоор байгаа бичээд өгөөрэй за юу. Тэгээ лайк болон subscribe дараад өгөөрэй. Тэгээ бас ямар тоглоом тоглохаа хэлээд өгөөрэй. Доор комментэн дээр. Тэгээд бас гоё ингээд үнэхээр нэрээ бичээд дараа нь юу энэ тоглоорой гэж хэлдэг ч юм уу те. Ингээд тэгцтэй орж ирэх шүү. За бай. За, ямар бичлэг хэлмээр байгаа доор комментэн дээр бичээч. Тэгэл тань үснээр орох. За, тэгээд бас одоо энэ бичлэгээ дуусчаад GTA тоглох гэж байгаа шүү.